Эй, усап, Кайрос, тэгээд амлсаасаар буцаад ирлээ. Нэг нэгийн Green Room Live демотой эргэж ирсэн байна. Тэгээд энэ дууны завсраар нь жоохтой. Дараа нь юугийн сонсно? Сэгц цагаан бөгтийг сонсно амлсаасаар. Тэгээд нэг нэг сонсъё. Нэнэ хэсэг хугацаанд нэлээд чимээгүй байла. Ер нь уукатай хамтарснаас хойш нэлээд чимээгүй байла. Тэгээд P Production 15 жилийн ой болж байгаа юм байна лээ. Тэгээд бодсон чинь 15 жил болцсон байлээ. Тэгээд миний амьдралын талаас их хугацаанд болдах бүхэл бүтэн ингээд за болдах нь би production гэдэг одоо байгууллага миний амьдралын талаас их хугацаанд хөгжим хийцэн байна гэж бодохоор бас амар гой санагдчихээн. Тэгээд бас цаг хугацаа амар хурдан явд юм байна. Тэгээд яг болдах дуу хийж эхэлсэн хугацаа гэх юм бол бараг миний наснаас хөгшин байж магадгүй. I don't know. Тэнтэр чинь бүр хар багаас аваад болсон суперстар хүн тий. Тэгэд B Production бол бүгд мэдж байгаа. Тэгэд яг хөөс мэдхгүй хүмүүс гэх юм бол яг 2010-ад онд бол маш их артистуудыг гаргаж ярьж байсан B Production. Агима, Марлжинго, одоогийн opposite байна, Show гэдэг нэрээр нэг цомог бараг хийчихсэн байж магадгүй. Хэд хэдэн дуу байдаг. Болцтой хамтарсан ч дуу байдаг. Тэгээд Quiza, BAT их шиглэн өөрчөө байла. Маш олон ер нь артистуудыг гаргаж ирж байсан. Одоо Буянтай production байгаа. Тэгээд амар залуу бүрэлдэхүүнтэй. Одоо болохоор бас хажуудаа рекордстэй олж малцсан. Ер нь бол ахын хүрэл бол амар том болсон. Танд бүгдэрэг мэдж байгаа шүү дээ. Тэгэд болдох төр би бас жоохон оршил төр нь ярьчих нөгөө юу санагддаг амар суперстар мэтэш яг Монгол суперстар гэх юм бол ер нь яг одоогийн байдлаар УКА болд гэсэн хүмүүс үл хайлайт хийх бах те. Хуучныхан бол илүү одоо юу гэх юм лордууд гэж яригадаад яг суперстар гэж яригдах юм бол болд УКА одоо тэгээд юу ч үдээ. Ерөнхийдөө тиймэрхүү хүмүүс одоо орой дээр нь байж магадгүй гэж бодож байна. Тэгэд амар бас нэг төрлийн сэргэлэн ч юм шиг санагддаг. Одоо тухайн цаг үедээ хайлайт хийж байгаа хүнтэй болдох туу хийчихдэг. Тэрний амир өөрийг нь суперстар болгох нэг юм нь болдог. Тэгэнгүүт тухайн үедээ хайлайт хийж байгаа артист нь болцтой дуу хийхээр бас бусад артистууд дундаа ч юм уу урлагийнхаа дундаа статус нь нэмэгддэг ч юм уу. Ерөөдөө айгаа гой өөртөө шигтэй нөгөө хүн дээр шигтэй айгүй гоё дийл хийдэг. Rock Bay-г хайлайт хийж яхад нь үүлэн домог тий. Үүлэн домог гарч ирсэн. Сайхан Band Bot-той AO-гэд бас хайлайт хийсэн. Тэрнээс хойш Band Bot-ийн статус нэг нэмэгдсэн гэдгийг та нар бүгд мэдж байгаа. Юу юм бэ? Тий. Яг тэр одоо ажиллаж байгаа юунууд аягүй таалагддаг надад. Арга байдал нэх юм уу? За яасан ч ол их юм ярьчих. Нэг сонс. За, Холланд нь бүр уурч байгаа шүү. За, бүгдэнд нь өдрийн мэнд төргий. А өнөөдөр буюу 9 сарын 9-ний өдөр манай би production-ы 15 жилийн ой баримтат кино гарч байгаа. За, өнөөдөр цамгийн дундаас л толгохгүй. Аа, нэрээ ташрам тэлхэд миний цомог одоо хэвлэлнээс ирж байгаа. Nice. Одоо бол хэлсэнд одоо уужил төсөж байна. Коронавигийн улмаас амар одоо хүн төлөрлөө уужлаарай. За тэгээд цомгийнхаа хөвлөлтнөөс ирээд цомгоон дотор гой гой олон дуутай байгаасаа гээд цомгийнхаа дуунаас дуулсангөө өнөөдөр надад байсан баг өнөөдөр битсэн шахуу демого та бүхэн лайвер хөрөх гэж байна. А манай зөвхөн бид энэ өнөөдөр хийсэн тий. Өнөөдрийн бүтэл байгаа. Тий, дуу бол биш демо байгаа шүү. Нэг өдрийн дотор дуу юм гэдэг нь бас юу байх тий. За тэгээд та бүхэн лайвераа. Яа Кэвэн он гоё ингээ аир сериэс ярьж байгаа хажуугар нааш. За тэгээд юу ярьчлаа? Тэ болцсон. За. Нэ. Шот муутын анхаад амар чил дуу юм шиг харагдаж байна та. You make it hard. You chill it with
болох магаар Дүрлэл гэдэг үрлэг, дүрлэхгүй ол нүрдэг Сэтгэлээ бэр цүрдэг, насан дээр л үрдэг Надэ чэний хүрүүг, хэрэгүй эр цүрдэг Бэс үүй дүрсэн, магадгүй бэс үрсэн Байхад чама солдгай, гана сайга долгай Мэдэхгүй эр архи, энэг зоргийг Цаган цэрхэ дархай, цагэн нэрхэр тархай Күсэж үлдэ долгай Гуныг үл надад авсан жарглаа үгүлхий гэлэн Гумаар үйэдэг бурхан мэн намаг үгүүхий бэлэн Тэдний хайрилдаг ар цүрхэн дэшвэлэн Байдаг үл хоритгэлэ адгалдаг агар дэшвэлэн Ардэж ян гэж удах тусан бодсахгүй үйролдэж Эдгээх гэж үлээсэн шарахнууд нь орсэж Эхээсэн зэгээс олдахгүй зогсэж Эргээд би орхад мартахгүй ах үргэлж Өнөөдөр бичсэн гэж үстэй. Хэрвээ үнэн бол Дэм, сайн биш шүү дээ. Ямар ч утга алдахгүй гоё ойрхоо ойрхоо холболт тогттой байна. Сэтвээсээ хазахгүй амар гоё ойрхоо ойрхоо холбсон байна. Энэ бол бас чадвар шүү дээ. Юу ч хэлэлгүй ялах магаар Юу Хүн чинь нутлана, нэгэнд кемд чигсэ олон таран цүрхэ бутлана Дугаар эмчилн ол замыг дуумэн дутлана Дугаар өвсөөр өлдэйгоа чинтлөө чэ жүтлана Дугаар нүүзлэг хэрэгүү Дугаар чин танчхан нэмэргүү Дахаад бэ цүрлдэг хэрэгүү Дахаад л кемдэн нэмэргүү Хүчлаарай, надас хор хүнтүү хүдэй хүчлаарай, хүчнаарай Байхаа байсан мэн дэхэр цүчлаарай өрэгөө өр хүнд Надас эл өгөө, өгөө өр хүнд Юу мэгий аарт Юу чэлэлгүй алах маар Юу мэгий аарт Юу чэлэлгүй Damn, nice. Танд энэ төгс сонсоод нэг lyrical биш гэх юм шиг үстэй, guys. Би л Монголын тал репрес нь нэ бол lyrical-аар илүү гэж хэлнэ. For sure. Татас илүүгүйсэн ч илүү гэж магадгүй. За яхаар байна. Гоё нь үү? За лайва хүлээ авч суусан та бүхэнд баярлаа. Манай би production YouTube сувагт subscribe, like, and share хийгээрэй. Биднийг дэмждэг хүмүүст үнэхээр их баярлаа. Үргэлжлүүлэн дэмжиж байгаад нь баярлаа. За тэгээ бүгдээрээ peace. Bye. Bye. Хөрхөтэй. Nice. Болох л гэдэг те. Nice. Энд тэгээд үргэлжлэх юм болоо. Live бодно. Яа, надаа тий, ерөөсөө сэдвээсээ нэг ч хазахгүй. Одоо юу гэдэг чи, зарим нэг юм ойрхон холболттой өгнүүдийг холбоц чинь репрүүдийг анзаараад хахад нөгөө лайна гоё болгож, чимхтэй болгохын тулд зарим нэгэн нөгөө сүүл холбож байгаа үгнээсээ шалтгаалаад зарим нэгэн лайнууд нь сэдвээсээ хальт хацаагаад буцаад ордог ч юм уу, тий? Хайр дуулж байгаа завсраар нь газ өөрийгөө флексжээд буцааж орж ирдэг ч юм уу. Ергээдээ тэгэж оо сүүл халбалтаасаа болоод зарим нэгэн байдлаар ингээд сэтвээсээ хальт хазааша буцаа ордог бол энэ дөр бол ерөөсөө хазаахгүй амар гоё ингээд уусгаж явлаа. Тэгээд айс. Тэгээд амдаараа гоё ч тулж штт. Энтэй бол таалагдлаа. Гоё байна. Амжилт хүсье. За. Секс цагаан бүгд. Секс цагаан бүгдийн соёлоор гоё н гэсэн 1:47 секундын дуу 3 өдрийн өмнө цацагдсан. Секс цагаан богдын өөрийнхөө сувгаар 60k үзэлттэй. Санийх гэхдээ хэдэн к үзэлттэй байсан бэ? 39 байсан байна. 39k. Тэгээд секс цагаан богдыг сонсв. Секс цагаан богдыг. Продюсер Анудар Туана бит юун дээр ажилласан байна. Микс мастер. Хайп дээр бичигдсэн юм хата. Хайп гэнэ. Хип хип болчлоо. Inspired by Apo. Okay. Let's go.
бас нэг lyrical boy. Та өөрийн соёлоор, би өөрийн соёлоор, та өөрийн соёлоор, би өөрийн соёлоор гоё, та өөрийн соёлоор, би өөрийн соёлоор, та өөрийн соёлоор, би өөрийн соёлоор гоё, өөрийн соёлыг бусдынхаас илүү гэж бодох нь зү зэрэглээ, чамд хэрэгтэй зү зохистой үйлдэл бодол сэтгэл хэрэглээ, нэгнийхээ өмссөн хувцас үзэл болоор нь царай зүсний байдал үсний өнгөөр нь ялгаж байгаа хүмүүс, хаан байд тэдний хүний хүмүүс, зүгээр хүсэлснээ хүмүүс, үнийг үлдэж байгаа нь хүмүүс, ойлгож байгаа нь олон, ойлгож байхад болон гол нь ойлгож байж үнийг олон. Энд нэг үгнүүд яваад байгаа юм уу? Хүмүүсийн ялгаатай байдлыг хүлээж ав. Тэмүүжин. 22. 22 настай батам. Өөрчлөлтийг мэдэрч дагаж хувьсаж амьдрах нь зам. Хуучны хадгалт шинийг илэрхийлэх нь амьдралын зам. Цоошин зүйлийг амьдралынхаа дадал зуршил болгох. Хуучнаас авахыг нь аваад хоч үдэ боломж олгох. Цагаан сараар мэдээж нэгэнтэйгээ золгох. Зохистой хэрэглэг баримтаж хундах тулгах. Гадны соёлыг Монголын хөрсөн дээрээ буулгах. Монгол соёлоо гадныхан суулгах. Өөрийн толгойд бусад соёлыг хүлээн зөвшөөрөх сэтгэлгээ суулгах. Сайн сайхан зүсийн эрэл түснээ дүүмэн гэрэлтэн нэг мөссөн. Ялгарлан гадвархалт нэг мөр төгсөн. Амьдрал дэвш өгсөн. Шин үе өмнөх соёлын үр юм. Цоошин соёлын дүр юм. Өөрөөр соёлыг холбогч гүүр юм. Бусдыг хүлээн зөвшөөрн гадны соёлын сайныг нь шүүрэн. Өөрийн соёлыг нуруун дээрээ үүрэн. Олон жилийн түүхтэй улс гүүрэн. Та өөрийн соёлоор, би өөрийн соёлоор гоёно. Бусдын соёлыг ойлгох хүндлэх нь хамгийн том соёл юм. Секс цагаан богд. Соёлоор гоёно. За ямар ч юм реклам. Гэхдээ нэг тийм соёл судлалын лекц суудсан юм шиг хэлцлээ те. Гоё шүү дээ. Тэг өнөөдөр сонсон хоёр дуу хоёлаа нэлийн ойрхон холболтон дээр суурилсан үгнүүдтэй санагдлаа. Хоёуланг нь сайн лирикл гэж хэлнэ. Үгүй наатай санал ихэнх нэг байгаа. Тийм. Тэгэд энэ дээр болохоор Сэгсан богдын дотор болохоор илүү нэг тийм кэч ч гэдэм үү хүнийг татах гэсэн юм нэг харагдахгүй яг хэлий гэсэн юм аа хэлж байгаа юм шиг санагдчихэв. Тэгэд тий яг дуу гэхээсээ илүү нэг тийм жижигхэн лекц мэгц юу гэдэг те нэг хүний яриа сонсож байгаа юм шиг санагдчихэв. Тэгээд тэрийг юуруу болгоцсон битэн дээр зүгээр уншиж байгаа юм шиг явж байна. Тэгээд явж гин гэж угсаа секс сагын богдын яг онцлог нь тийм. Тэгэд гол юм нь үг нь, мессеж нь байдаг. Тэгээ мистер Вайсмен гоёлаа. Таалагдлаа. Соёлын соёлороо гоёцгоё. Надад ч ихсэн таалагдлаа тэгээд. Өнөөдөр бичлэгтэй хамт байсан бүгдэнд нь баярлаа. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр та. Peace.